Сайн байцгаана уу? Бүгдэнд нь амралтын өдрийн мэнд хүргэе. Манайх өнөөдөр амралтын өдөр, манай хоёр салбар маань хоёулаа 11 цагаас 17 цагийн хооронд ажилладаг байгаа шүү. Амралтын өдрүүдэд бас манайх ажиллаж байгаа. Та бүхэн бас сонирхсан автомашин байвал цаг зав аваад тохируулаад бас ирээд үзэх боломжтой байгаа шүү. Өнөөдөр гадаа бол маш гоё дулаахан байна. Тэгэхээр агаар салхин цай гараараа хүмүүсээ. Өнөөдөр өдөртөө 6 градус гэсэн. Сая ирэхэд бол 12 градус байсан. Тэгэхээр дулаахан өдөр болж байгаа шүү. Та бүхэн бас агаар салхин цай гар, сайн агаар амсгалж аваарай. За 2020 оны Morris Grade гэх брендийн автомашин байж RX8 гэд Альбиосны дилер Global Motors оруулж ирж байгаа автомашин байгаа. RX8. За 2000 мотортой, турботой, уршаа 7 араатай, 7 үнийн суудалтай. За мэдээж залгадаг, салгадаг мост гэх мэтлэн бүх юмнууд бол байгаа. Өнгөний сонголтууд бол бас байгаа. Альбиосны дилер Global Motors оруулж ирж байгаа автомашин учраас мэдээж бас Альбиосны дилертэй уулзсанаас баталгаа эдгээр бол 3 жилийн баталгаа, 100 мянган км-ийн баталгаатай байгаа шүү. Ерөнхийдөө 150 Prado-той илүү төстэй автомашин байгаа. Үнийн хувьд бол 88 сая гэж байгаа шүү. Маш боломжийн үнэтэй, цоо шинээрээ байгаа. За Mustang хідвэ гэсэн. За Mustang 2007 оных шүү. 2007 оных Монголд явж исэн. Үнийн хувьд бол 36 сая гэж байгаа шүү. 3600 мотортой бензин автомат. Монголд явж исэн. Үнийн хувьд бол 36 сая гэж байгаа шүү. За гоё дулаахан дунаад явж байхад бол гоё автомашин байна. За эхлээд Audi Q5 байна. 2019 оны Audi Q5 Quattro 4 дугуй хөдөлгчтэй 2000 мотортой турботой бензин автомат 19 оных Америкаас орж ирсэн гайлийн бичгтэйгээ байгаа. Үнийн хувьд бол 133 сая гэж байгаа шүү. За манай бух бенз яг юм хуучны бенз сонирхдаг хүмүүстэй зориулад манайх бол боломжоор бас хуучны классик автомашинуудыг бол авчирж байгаа. За одоо бас E классаас 93 оны бас E класс бас сонирхоод байгаа. За энэ ялгаар 92 оны S класс, S320 20 онд орж исэн гайлийн бичгтэйгээ байгаа шүү. 66 мянган км явсан. Үнийн хувьд бол 49 сая гээд S класс юм. За луктэй харьяар байгаа. Очиод үзүүлье. Та бүхэн сонирхсан автомашин байвал асуугаарай. За тэгээд бас машины салон үзмээр байна уу? Яг ямар машин үзмээр байна? Нэг бүрчлэн бас тань бүхэн бас мэдээлэл өгж болно. За энэ дараа G класс байна. За сая харьяар асуусан хүнд хачаад харьяар нь үзүүлээ дээ. Өөр сонирхсан автомашин байвал асуугаарай. Ямар машин сонирхож чинь та бүхэн? Манай хоёр салбар маань хоёулаа өнөөдөр 11 цагаас 17 цагийн хооронд ажиллана шүү. За, эко салбар дээр маань ерөөдөө Японоос орж ирсэн суудлын жижиг автомашинууд маань байгаа, хайбрид автомашинууд маань байгаа. За, энэ салбар дээр маань болохоор кронууд, хараараас дээшээ гарах автомашинууд байгаа шүү. За, G класс бүтэн танилцуулах ч гэж байна. За, ойлголоо. Буцаж ирээ танилцуулъя. Хараараа үзүүлчихье. Хараар асуусан. За, хараарууд. За, ер нь бүгдийг нь үзүүлчихье. Луктэй бол нэг ширхэг хараар байгаа. За, энд 2005 оны хайбрид хараар байна. 3300 мотортой бензин автомат фул таймтэй. Үнийн хувьд бол 30 сая 500 мянга гэж байгаа шүү. Ер нь бол 2010 оноос урагшаага үйлдвэрлсэн те. 2007, 8, 9 оны, 10 оны хараарууд манд бас арай жоохон үнэтэй байгаа шүү. Ягаад гэвэл нөгөө үйлдвэрлээд 10 жилээс хэтэрсэн учраас бас жоохон өндөр татвар төлдөг. Үнийн хувьд бол 30 сая 500 гэж байна. За, энд 2010 оны хараар байна. 3300 мотортой. Үнийн хувьд бол 36 сая гэж байгаа шүү. За, далаа сайн байна уу? Бөөнөр нь хямдрах уу гэж хямдарч болно. За, энд 2008 оны луктэй 3300 мотортой хайбрид хараар энэ 81,000 км явсан байна. Хараар байгаа шүү. Үнийн хувьд бол 38 сая гэж байна. За, энэ дараа талин дээрээ тохиотой луктэй, мөнгөлөг саарл өнгөтэй, хар салаантай. Үнийн хувьд бол 38 сая гэж байгаа шүү. За, хараарууд маань явсан километр тэгээд тоноглоосоо хамаарат өөр өөр үнэтэй байдаг. Энэ хараар бол маш бага явсан хараар байна. 81,000 км
явсан хараар нь. Үний хувьд бол 38 сая гэж байна. За энд 2011 оны хайбрид хараар нь 3300 мотортой энгийн. Үний хувьд бол 36 сая 500 гэж байгаа шүү. Хайбрид фул таймтэй. За энд 2011 оны 2400 мотортой урд хөдлөгчтэй хараар нь. Үний хувьд бол 36 сая 500 мянга гэж байгаа шүү. 36 сая 500 мянга гэж байна. За энд бас Монголд явж исэн хараар байна. 2005 оных. Оны 3300 мотортой хайбрид хараар байна. Монголд явж исэн 2008 онд орж ирсэн шүү. За тэгээд энэ дотроо сохин судалтай. За тэгээд толин дээрээ дохоод байгаа гэх мэтчлэн бас танагласаа хамаарат өөр өөр үнэтэй байгаа гэж хэлсэн. Үний хувьд бол 25 сая гэж байгаа шүү. Үний хувьд 25 сая гэж байна. За кроунууд бол 3 ширхэг кроун бэлэн байна. За 14 бэс нэг нь бас борлуулагдсан байна. За энэ 2009 оны 3500 мотортой хайбрид 204 кром байна. 2019 онд орж ирсэн. Ийм гоё. Яг мөнгөлөг саарл өнгөл биш юм. Хамилын өнгөтэй та бүхэн бас харж ирсэн бах. За тэгээд 19 онд орж ирсэн. За салааны хувьд бол хар саарл, хар юм бор салаантай. За лукнес бус нь бол бага шүү. Бүрийн бүр шүний дурантай юм билээ. Дөрөн судал дөрүүлээ хаална. За жолооч эсрэгтлийн камер гэх мэтчлэн байх хэвээр бүх юмнууд байгаа. Лукл байхгүй байгаа шүү. За хаалгаа сорно. За үний хувьд бол 19 сая 500 гэж байгаа шүү. Урдчилгаа хамгийн багадаа 20-30% төлөөд банкар банкусаар авч болно шүү. Та бүхэн манай дээр банкусууд маань байрлаад ажиллаж идэг байгаа. За ланд 200 үзье гэж энэ. За очиад үзүүлнэ үзүүлнэ. Дараалаар нь очиад үзүүлье. Хамгийн багадаа 20-30% төлнө. За RAV4 2019 оны RAV4 байгаа шүү. Дунд хонтой RAV4-ууд бол байхгүй байгаа. За Toyota Alphard бол байхгүй. Alphard-тай ойролцоо бол Wildfire байгаа очиад үзүүлнэ. Batman сайн байна уу? За булгаа хам бол Toyota Forerunner бол байгаа шүү. За дандаа машин ярих юм аа гинэ. За Эрка сайн уу? За очиад очиад дараалаар нь машинуудаа үзүүлчихье. Банкусын хүн урдчилгаа 20% төлөөд 2.5-аас 2.7 байгаа шүү. Бичил Глобус. ЮНЕСКО-р банк санхүүгийн байгууллага байгаа. За энд 210 крон байна. 2016 оны 210 крон 20 онд номераа авцсан. 210 крон 2500 мотортой бензин автомат 210 крон байгаа шүү. 16 оных үний хувьд бол 42 сая гэж байгаа. Ийм мөнгөлөг саар өнгөтэй цагаан шаргал салонтой 210 бол ганцхан энэ байгаа шүү. За энэ бас Majesta Crown байна. 2014 оных 3500 мотортой хайбрид Majesta Crown байна. Хайбрид мөнгөлөг саар өнгөтэй цагаан шаргал салонтой үний хувьд бол 53 сая гэж байгаа шүү. Үний хувьд бол 53 сая гэж байна. За 73 2016 оных шүү. 2500 мотортой энгийн хөдөлгүүртэй бензин автомат. За 19 онд номераа авсан. За энэ цагаан шаргал салонтой Монголд явж исэн. Үний хувьд бол энгийн. Үний хувьд бол 42 сая гэж байгаа шүү. 16 оных гэдгээрээ бас давуу талтай байгаа. Мэдээж бол бүх үйлчилгээ хийгдсэн байгаа. Мотор хороопонд жилийн баталгаа өгнө. За герман машин байгаа юу гэж байна. 41 үзье гэж байна. За заяа төшиг 41 бол байхгүй байгаа шүү. За 41 ууд маань ерөөдөө бол манай автоланд эко салбар дээр байгаа. Энд бол ер нь кронос дээлгээ авт машинууд ихэнх нь байгаа да. За эксел бол байхгүй байгаа шүү. Эксел одоо ер нь гадуур бас ганц хоёр харагддгий шүү нэрэ. Герман машинууд байгаа байгаа очиад үзүүлээ. За Toyota Camry асууж исэн хүн байвал 2015 оны камер байна. Америкээс орж ирсэн зөв өрөөлтэй. 2400 мотортой бензин автомат. Үний хувьд бол 53 сая гэж байгаа шүү. 15 оных шүү. Камерны нэг давуу тал нь урд хөдлөгчтэй байдаг. За Mugi, Audi байгаа юу гэж юм. Audi
Q5 байгаа, 2019 оны Audi Q5 байгаа. Үнийн хувьд бол 133 сая гэж байгаа шүү. S-класс бол байхгүй байгаа шүү. HS250 бол дууссан байгаа. За, Mustang 36 сая гэж байгаа шүү. S-класс бол байхгүй байгаа. E-класс бол байгаа. Очиод үзүүлье. Та бүхэн манай жижиг хайбрид автомашин сонирхч байвал, суудлын автомашин сонирхч байвал манай Автланд Эко гэсэн пэйж, Facebook пэйж руу ороод бас мэдээлэл авч болно. Манай Эко салбар дээр байгаа. За, герман машин, жижиг герман машинууд. За, энэ дараа BMW 4 сер байна. BMW 4 сер, 2 алхтай купе загвар байгаа. Купе загвар, үнийн хувьд бол 2 алхтай. Үнийн хувьд бол 59 сая гэж байгаа шүү, 14 оных байгаа. За, Мөги IS250 юм уу 300 бол байхгүй байгаа шүү. Яг илүү гоё чамин гэвэл одоо Crown л байна да. IS250 бол яг хөө манайх Японоос авах гээд иргэд бол судалж байгаа, яг боломжийн үнэтэй, тэгээд бас мэдээж баг гүлттэй. Боломжийн эдлэгээ багтаа тэр бас хайгаад байгаа. Яг одоохондоо бол бэлэн байхгүй байгаа шүү Мөги. За, харьар байгаа наран даваа харьар байгаа шүү. 25 саяас 56 саяын хооронд байгаа. За, Mustang үзье гинэ. За, ган дүш, танахаас машин авлаа гэхэд сэлбэг борлуулд юм уу? Борлуулж болно аа, сэлбэг нийлүүлж болно. Сэлбэг байгаа, манайх засварын газартай байгаа. За, энэ альпардыг танилцуулъя гэж. За, энэ Toyota Wildfire шүү. 2015 оны Toyota. 15 оны Toyota Wildfire байгаа, шинжлэгдсэн загвартай Wildfire Hybrid, 2500 мотортой Hybrid Toyota Wildfire байгаа. За, 7 өдрийн судалтай, ийм гоё цагаан өнгөтэй, шаргал салбантай Hybrid Full Time-тэй Wildfire байгаа шүү. Үнийн хувьд бол 75 сая гэж байгаа. Сая 20 онд номера авцсан. 110,000 км явж байгаа. Ийм гоё цагаан өнгөтэй, шаргал салбантай, үнийн хувьд бол 75 сая гэж байгаа шүү. Toyota Wildfire байна. За, Mercedes-Benz E-класс. Мига. Так, бензин зонголт очиж. За, машинууд маань нөгөө нэг бүгдээрээ чаждтай байдаг болохоор төгтөрөөд энэ авчирч бас онгойлгохгүй бол хүмүүс үдсэж байгаа хажуудлынхаа машиныг нэг ингэнгээ хаалгаар нь цохоод байдаг учраас заавал чаждлаад орхисон байгаад байдаг. За, энд 2018 оны Mercedes-Benz E-класс байна. 80,000 км явсан албыасны дилдер MSMS гарсан дэрэг байгаа. Үнийн хувьд бол 169 сая гэж байгаа шүү. 2000 мотортой форматик дөрөн дугуй хөтлөгчтэй. Үнийн хувьд бол 169 сая гэж байна. За, ажлаад 2018 оны Mercedes-Benz E-класс байна. За, 30,000 км явсан. Машин бол ер нь яг эдлгэнээс л яг хүнийхээ нөгөө нэг эдлгээ нөхцөл байдлаас л хамаарат л гүйлт эднэр эдлгээд нь өөр өөр гэдэг байх. За, энэ бас 18 оны 30,000 км явсан. 2000 мотортой дөрөн дугуй хөтлөгчтэй, үнийн хувьд бол 135 сая гэж байгаа шүү. За, E-классын салааныг харуулъя. Ер нь E-класс, S-классыг бодвол бас арай жижиг, C-г бодвол арай том байдаг. Тэгэхээр хот дотор унахад илүү гоё тохиромжтой. За, дээр нь нэмээд гоё. Нилээн бас өндөр байдаг. Тэгэхээр арай зурдаа унахад илүү гоё тохиромжтой. Мэдээж шатхан бол нилээн бага зарцуулна. За, Mercedes-Benz E-классын салаан нь ийм гоё цагаан цайвар салоонтэй. За, энэ урд дэлгэц 16-аас хойш энэ бүр юм урт том дэлгэцтэй болцсон байгаа. За, тэгээ ирчаг энэ дээр ирсэн байгаа. Нараа. Амрагац. За, тэгээд бензиний нэг арсных нь нэг үнэр гэж нэг цаанаа нэг өөр байгаа гэдэг. За, тэгээд суудл сануулгач гэхэл байх ёстой бол бүх юмнууд их байгаа да. Мерседес бензи E-классын салоны хэсэг байна. Цагаан шаргал салоонтэй. За, юм мөглөг саарлан гэдэг нь хар салоонтой байгаа шүү. Үнийн хувьд бол 135 сая гэж байгаа. За, Toyota 4Runner асууж исэн хүн байвал 4Runner-ыг очиод харуулаад байгаа. Toyota 4Runner 2014 оны Toyota 4Runner байгаа. S-R 5 загвар. За, 4000 мотортой бензин автомат. Америкаас орж ирсэн, гайлын бичгтэйгаа байгаа. Үнийн хувьд бол 95 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 95 сая гэж байна. За, өөр сонирхсан автомашин байна уу?
комментүүд нь гүүгээд байгаа болохоор бас дахиад бичиж болно шүү хүмүүс ээ. За G класыг танилцуулач гэсэн тий. 14 оны луктэй хараар бол байхгүй байгаа шүү. 14 оны зүгээр энгийн 2500 мотаар та Чернелли ягаан өнгөтэй хараар байгаа. Үний хувьд бол 56 сая 500 мянга гэж байгаа шүү. 7 юм уу 8 оны судалтай ямар машин байна вэ гэж юм. За 7 юм уу 8 оны судалтай гэвэл одоо Toyota 4Runner байна. 3 дахь гэрний судалтай авт машинууд. За Toyota Wildfire байж гин. За Delica D5 байж гин. За Prado 150 байж гин. 3 дахь гэрний судалтай. За тэгээд Land Cruiser 200, Lexus 5-тал гэх мэтчлээ яг 7 оны судалтай гэвэл байгаа шүү. За Mustang үзье гэсэн. G-класс сонирхын RAV4. За ган. Өнөөдөр өсч онгооно гэсэн шүү. Өсч өнөөдрөөс эхлээ онгоож байгаа юм биш лээ шүү гана. За энд 2019 оны RAV4 байна. RAV4 бол яг өмнөх онод бол байхгүй яг энэ шинэлэгдсэн загвартай 2 шиг байгаа. За цагаан өнгөтэй хар саарл өнгөтэй 2 шиг байгаа шүү. 2019 оных. За цагаан нь бүр 200 км явсан. Үний хувьд бол 89 саяас гэж байна. За хар саарл нь бол 95 саяас гэж байгаа шүү. Манайд 2 шиг RAV4 байгаа. 2400 мотортой бензин автомат. Үний хувьд бол 89 сая 95 сая гэж байгаа шүү. За 100 Prado сонирхуулаач гэж байна. За 100 Prado. За энд 2012 оны 2700 мотортой бензин автомат Prado 150 байна. Америк юу Японоос орж ирсэн буруу өрөөлтэй. Үний хувьд бол 75 сая гэж байна. За энд асфальттай байгаа нь болохоор 2011 оных. Үний хувьд бол 75 сая гэж байгаа шүү. 2700 мотортой Японоос орж ирсэн. За 7 оны судалтай 2700 мотортой бензин автомат. За тэнд хүндрүүлэгч байдаг та бүхэн мэддэж байгаах те. 2700 мотортой хот төр ойр зордоо унахад илүү бас тохиромжтой. Шатгаан бас нэлээд бага зарцуулдаг. Энэ Prado-гийн хувьд бол савхин судалтай, 3 дахь гинэний судалтай. Урд 2 судал хална. Судал автомат байна. Үний хувьд бол 75 сая гэж байгаа шүү. За энэ бас 2018 оны шинжлэгдсэн загвартай Prado 150 байна. 18 оны 20,000 км явсан. За аль биесний дилерээр орж ирсэн байгаа. За тэгээ 18 оноос Prado дээр бас нэлээ өөрчлөлт гарсан. Дөрвөн хаалга дээврнээс ирнэ бахраг буснаа бүгд солигдсон. Карлан, Гүбр, Обууд, за гэрэл гэх мэтчлэн. Үний хувьд бол 134 сая гэж байгаа шүү. 18 оных. За Toyota Hilux бол байхгүй байгаа шүү. За 200 Don Dior 200 үзүүлэтгэ. За 200 2014 оны Land Cruiser 200 байна. 14 оных. За эндээс нэхлээ танилцуулж. Энд талт 2 байгаа юм. Баг дүнтэйгээс нэхлээ танилцуулж. За Land Cruiser 200-уудаа танилцуулж, G класаа танилцуулъя. За 2010 оных 2011 онд орж ирсэн 4000 мотортой бензин автомат Land Cruiser 200 байна. V6 4000 мотортой уршаа 5 араатай бензин автомат. Үний хувьд бол 78 сая гэж байгаа шүү. Ийм гоё. Манайх нээлдгэр одтой цагаан өнгөтэй, цагаан шаргал салонтой. За GXR загвар луктэй, суудл автомат байгаа шүү. Үний хувьд бол 78 сая гэж байгаа. Мэдээж бүх үйлчилгээ хийгдсэн та шууд унаа явахад бэлэн. Мотор хоробондоо дан жилийн баталгаа өгнө. За энд 2011 оны Land Cruiser 200 байна. 11 оны 2012 онд оржсэн дизел автомат VX High загвар байгаа. Евро стандарт. Үний хувьд бол 85 сая гэж байгаа шүү. За энэ талын игнэнд 2 байгаа. Энэ талын игнэнд манай дээр бэлэн 11 ширхэг Land Cruiser 200 байгаа. За энд 2014 оны дизел автомат VX High загвар байна. Дизел автомат VX High загвар хар саарл өнгөтэй цагаан шаргал салонтой альбиасны дилер хит моторсоос гарч исэн. Анх хит моторс ерөөхдөө Land Cruiser 200 Toyota те 105 эднэрэг оруулж ярьж исэн. Манайхан бас сайн мэдж байгаа. Энэ маш бага эдлгээтэй машин баг шүү. Цагаан шаргал салонтой VX High загвар байгаа. Үний хувьд бол 124 сая гэж байгаа шүү. 74,000 км явсан машин байна. За энэ юм гоё мөнгөлөг саарл өнгөтэй бензин автомат VX High загвар нь шилжигдсэн загвар 2016 оных мөнгөлөг саарл өнгөтэй бор салонтой 4600 мотортой бензин автомат V8 VX High загвар байгаа шүү. За VX High хэрэг full option загвар олчиж байгаа. За 200-уудыг ингээд авахд амар төвөгтэй GXR, VXR, VX medium, high
AR гэх мэтчлэн маш олон төрөл байгаа учраас та бүхэн 200 авахтаа маш сайн ялгааг нь ялгаа салгааг нь гаргаж аваад яг өөртөө тохирсон Land Cruiser 200-аа бас сонгож аваарэ. Зарим нь юу гэдэг том мотортой машин унжаад V6 өнгөн гутал арай чанга голдод өгдөг ч юм уу тий. Тэрийгээ бас сайн бодолцож машина аваарэ гэж зөвлөмөр байна. Land Cruiser тэр тусмаа Land Cruiser 200 дотор маш олон төрөл байдаг шүү. За энд үнийн хувьд бол 169 сая гэж байна. За энд 2212 ийм гоё. Чири улаан өнгөтэй Land Cruiser 200 байна. Үнийн хувьд бол 168 сая гэж байгаа шүү. Ийм гоё улаан өнгөтэй бор салон тий. Бензин автомат VX High загвар 4600 мотортой. За энэ хоёр машина яг танилцуулаад явж шүү. За өөр Toyota Hilux бол байхгүй байгаа шүү. Баатаргүй ариун бол Hilux-тэй ойролцоо гэвэл Prado 150 байна. Toyota 4Runner байгаа. За Toyota сая 19 сая 500 гэж байгаа шүү. Базраа манай Автоланд Eco салбар дээр байгаа. За Мөхбат даваа хараар танилцуулнаа. Удахгүй танилцуулна. Эхний ээлжинд бас танилцуулсан байгаа. За үнийн хувьд бол 168 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 168 сая. За энд 2017 оны юм гоё. Манайхны хэлдгэр нөгөө зисэн бор өнгөтэй шаргал салонтой GXR дизель автомат V8 4500 мотортой турботой 8 цилиндртэй дизель автомат. За GXR загвар нь жоохон энгийн стандарт тал руугаа загвар. За тоноглож унахад тесто хамгийн тохиромжтой. За тэгээд одоо юу гэдэг хөдөө гадаа явахад бас илүү гоё тохиромжтой. За бас нэг олон коноп шаардаад идэг хүмүүс бас илүү гоё тохиромжтой автомашин байгаа шүү. Үнийн хувьд бол 143 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд 143 сая гэж байгаа. Зисэн бор өнгөтэй цагаан шаргал салонтой дөрөн содл дөрүүлээ хална. За энэ бас 2018 оны дизель автомат GXR загвар байгаа. За энэ нараа энэ хоёр хоёлоо 18 он шүү. Энэ шаргал бас 18 он, энэ зисэн бор бас 18 он шүү. 18 оных 14 мянган км явсан, 30 мянган км явсан. Бүтэн хуулахтай. Үнийн хувьд бол 168 сая гэж байгаа шүү. Энэ хоёр хоёлоо яг ижилхэн үнэтэй. Яг хоёр ижилхэн автомашин байгаа 18 оных. За шинэ цагаан өнгөтэй Land Cruiser 200 ирсэн байгаа. Дизель автомат VX High загвар 2018 оных. Дизель автомат VX High загвар бүтэн бас хамгаалтын хуулахтай. Энэ сафарыг бас маш их хүмүүс асуугаад байгаа шүү. Энийг маш их хүн асууж байгаа. За ерөөхдөө яг оригин нь бол Toyota 5 бүгд төр эн чинь нөгөө Яг оригинал нь болохоор нөгөө Toyota 5 бүгд төр ерөөдөө 2 сая 500тай. За тэгээд жоохон дунд чинь нэг сая төгрөгтэй ч юм уу байдсан байлээ шүү. Энийх гой цэвэрхэн байгаа дизель 200 сонирч байгаа хүмүүс маш их залгаж асуугаад байгаа. Яг манай дээр бол бэлэн байхгүй байгаа шүү. Үнийн хувьд бол 188 сая гэж байгаа шүү. 2018 оны дизель автомат VX High загвар. За дөлгөөн дөлгөөн Prusa-р байхгүй ээ. Prusa-р дууссан. Японд олдохгүй байх. Олдохоороо амар үнэтэй байгаад байгаа шүү. Удахгүй бас Prusa-р авчирхаад харж л байгаа. За энэ 2018 оных 2020 онд орж ирсэн дизель автомат VX High загвар евро стандарт үнийн хувьд бол 215 сая гэж байгаа шүү. За энд 2015 оны бензин автомат VX High загвар байна. Бензин автомат VX High загвар 2019 оных 40,000 км явсан шүү. Үнийн хувьд бол 255 сая гэж байна. За G класс танилцуулаач гэсэн тийм G класс очиод үзүүлээ. Цаашин G класс байгаа. За дэлгүүрийн аа. За G класс энэнийхээ гэлгэр хотын авч амжилтдаг вэ? Сайн шүршиж байгаа байхгүй бол 2020 оны Mercedes Benz G класс. За ерөөхдөө G класс маань 2018 оноос бас нэлээ өөрчлөгдсөн. Илүү зөөлгөн болсон байгаа. Заврата үл хамаарахтай болсон байгаа гэх мэтчлэн бас илүү гоё зөөлхөн болсон. Яг тэр загвар байгаа шүү. Удахгүй бас энэ гадныхыг хуулж аваад та бүхэндээ бас танилцуулна. За 2020 оных. За яг нэг загвараараа бүтэн 40 жил үйлдвэрлэгдсэн дэлхийн бас одоо домок гэж болохоор баг Коби Брайанттай ижилхэн автомашин болчоод байгаа. Бас дэлхийд алдартай автомашины нэг. За 18 оноос бас нэлээд олон шинжилтүүд хийгдсэн. За энд урдны дэлгэц залаараа тэр 79 км явсан тестийнхаа явсан G500 4000 мотортой турботой бензин автомат. За тэгээд MG Line загвар нь байгаа.
За юу гэ AMG Line завар гэхээр яг нэмэлт нөгөө нэг тоноглолттой гэсэн үг энгийн 500 дээрээ. За тэгээд одоо юу гэдэг улаан бүс ороод ирж байна. За жишээлбэл одоо Mercedes Benz-ийг одоо яг юм нөгөө бэлэн сток завар гэж ирнэ од ховор. Хүмүүс яг нөгөө нэг өөртөө тохирсон спорт ч юм уу, офроад ч юм уу өөртөө тохирсон загваруудаар захиалдаг. Одоо та захиалаа Mercedes Benz G class-ыг захиалаад ирэхэд бол нэг 4-5 сарын хугацаатай хүлээж иж авдаг тийм автомашин байгаа. За тэгээд манайхан нөгөө нэг Mercedes Benz G class-ын туулах чадвар ямар вэ гэж өчтөрөөс нэг 2-3 хүн бас асуусан. За иргэд энэ машинууд бол ер нь бүх машинууд тестэнд ороо те ийм бартаанд явах ёстой шүү гэх мэтчлэн бүх тестэнд орсон байдаг шүү. Тэгэхээр туулах чадвар бол мундаг. Одоо энэ жишээлүүд Mercedes Benz-ийг нөгөө Австрал улсад үйлдвэрлэдэг Scotch гэдэг юм уул байдаг. Манай богд уул шиг юм уул байдаг. За тэндээ тэр уулан дээр ингээд бүр тестлээд энэ ингээд шалгарсан машин аа. Офроад ч юм уу те огцом өөдөө бартаанд ямар ч асуудалгүй явнаа гэсэн юм. Тэмдэгтэй байгаа шүү. Энэ уулын ингээд тестийг давсан гэсэн үг. За тэгэхээр туулах чадвар бол өндөр 2020 оных үнийн хувьд бол 488 сая гэж байгаа шүү. За AMG Line гэхээр одоо обод өөр болчихж байгаа. Урд гэрэл өөр, сэтэг. За хажуудлын бампрууд бас өөр болчихж байгаа гэх мэтчлээ. Эний гэлгэр хутыг авч байгаа бол бүр гоё танилцуулна. Үнийн хувьд бол 488 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 488 сая гэж байгаа. Үнийн хувьд бол 488 сая гэж байгаа шүү. Манайх өнөөдөр 11 цагаас 17 цагийн хооронд ажиллана шүү. За сэтөв сүрэн кроун ямар кроун сонирхсан юм бол та бүхэн. За хаслаа чиксэн дуу сонсох үү? За энэ бол зүгээр энгийн 4000 мотортой байгаа. За 63 мор бол бүр үнээр гой дуурна. За үнийн хувьд бол 488 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 488 сая. За өөр гой бас сонирхолтой автомашин. Үзмээр байвал бас хэлээрэй. Лизинг байгаа, манай дээр байгаа бүх автомашинууд лизинг байгаа шүү. Урдчилгаатай хамгийн багадаа 20-30% төлөөд банк болон банк усын лизингээр авах боломжтой. Банк болон банк усын лизингээр авах боломжтой байгаа шүү. За V6 13 оны Land Cruiser 200 бол байхгүй байгаа шүү. V6 2010 оны V6 гал ганцхан ширхэг байгаа. 78 сая гэж байгаа шүү. За өнөөдөр манайх 11 цагаас 17 цагийн хооронд ажиллах байгаа шүү. Та бүхэн бас халдвар хамгаалтын дэглэмээ бариад маска зүүгээд бэлэгээ өмсөөд QR код оншуулаад бас ирж машинаа сонирхоорой. За даваа жаргал G63 бол байхгүй байгаа шүү. G63 бол байхгүй. Саяны танилцуулсан энгийн 500 бол байгаа. 63-ыг бол захиалаад авч болно. За ерөнхийдөө тэгээ таны тоногноос хамаарат өнүүд нь өөр өөр гарч ирэх ба. За Land Cruiser 200-уудаа танилцуулчлаа. Та яг ямар бензин үү, дизел үү, V6 юу, V8 үү гэдгээ бас асууж бол би танд очиад үзүүлээ. Land Cruiser 200. Land Cruiser 200 манай дээр 11 ширхэг бэлэн худалдаалагдчих байгаа. За ямар банк ус вэ гэж байна. За манайх бол UNESCO банк ус санхүүгийн байгууллага байгаа. Урдчилгаа 20% төлөөд хүн 2.5-аар 3-6 жилийн хугацаатай лизингээр авах бол 3-5 жилийн хугацаатай лизингээр авах боломжтой байгаа. За мөн бас бичил Голобос банк ус санхүүгийн байгууллага байгаа шүү. За банк бол Хаан банк юу? Голомт банк байх. Манай дээр байрлаад ажиллаж байгаа. За манай хаяг Мишель Экспогийн замын хойно Эрэл Групийн баруун талд Автланд гэдээ байгаа шүү. За энэ Брабус бол байхгүй байгаа шүү. Манай дээр саяны энгийн ганц 500 байгаа. Өмнөхөө G63 бид нар байсан дууссан байгаа. За RX450 үзье гэж байна. За энд RX-уудыг бүгд нь үзүүлчихье. 6 ширхэг RX байгаа. Оноосоо эхлээд 2016 оны RX350 байна. Ийм гоё хар саар л өнгөтэй. Америкаас орж ирсэн. Үнийн хувьд бол 120 сая гэж байна. За энд 2018 оны RX450 байгаа. Үнийн хувьд бол 159 сая гэж байгаа шүү. За одоо юу гэм ана мантер байгаа он цалаа RX-д маань бүгд нэг full option. За юу гэдэг сахин суудалтай 360 камертай луктэй гэх мэтчлэн тий урд сад мэдэрч гэх мэтчлэн бүх юмтайгаа байгаа шүү. За энэ цагаан бол RX 400 тий.
бензин хайбрид хосолсон. Үнийн хувьд бол 159 сая гэж байна. За энэ тас юм гоо шарал өнгөтэй RX 350 байгаа. Үнийн хувьд бол 123 сая гэж байгаа шүү. Ийм гоё шаргал өнгөтэй шаргал салонтэй. Мэдээж фул таймтай байгаа шүү. Гурван та фул таймтай. Үнийн хувьд бол одоо 120 саяас 159 сая байгаа шүү. Энэ гурав. За, дунд онтон энэ төлт байгаа. За, энэ дараа Volkswagen Touareg байгаа. 2014 оны Volkswagen Touareg 3600 мотортой бензин автомат. Үнийн хувьд бол 74 сая гэж байгаа шүү. За энэ бас 2011 оных байгаа. Үнийн хувьд бол 68 сая гэдээ байж байгаа. Хоёулаа 3600 мотортой бензин автомат байгаа шүү. За G63 бол байхгүй байгаа шүү манай дээр. Дууссан байгаа. Угаасаа 2 шиг үгүйсэн. Тэгээ дууссан. Одоо зүгээр энгийн 500 л ирсэн байгаа шүү. За варинглер, Jeep варинглер бол байхгүй байгаа шүү. Варинглер дууссан. За энэ RX 450 байна. Америкаас орж ирсэн. Ийм гоё цагаан өнгөтэй 13 оны RX 450 байна. Хайбрид 3500 мотортой бензин хайбрид хосолсон хөдөлгөөртэй. Мэдээж гоё цагаан шаргал салонтэй. Ийм гоё цагаан шаргал салонтэй шүү. Үнийн хувьд 68 сая 500 мянга гэж байгаа шүү. Дөрөн дугау хөдөлгөчтэй. Хайбрид. За тав тал үзье гэж юм. За RX-д үзүүлчихэд очиж үзүүлнэ. За энэ тас юм Японы стандартын RX 450 байна. Хайбрид. За луктэй, сахин суудалтай гэх мэтлэн бүх юмтайгаа байгаа. Мэдээж бүгд өвлийн дугуйтайгаа байгаа. Үнийн хувьд бол 64 сая 800 мянга гэж байгаа шүү. 64 сая 800 мянга. За энд 2009 оны 9 оны RX 450 ирсэн байгаа. Ийм цагаан өнгөтэй RX 450 байна. Үнийн хувьд бол 49 сая 800 мянга гэж байгаа шүү. 2009 оны RX 450 цагаан өнгөтэй хар салонтай. За луктэй, сахин суудалтай. Үнийн хувьд бол 49 сая 800 мянга гэж байна. За энэ дараа Toyota Vanguard байна. 2010 оны Toyota Vanguard 2400 мотортой урдаа хөдөлгчтэй. Үнийн хувьд бол 29 сая 800 гэж байна. 125 мянган км явсан. За RAV4 яг юм дунд онтой RAV4 бол байхгүй шүү. 19 оны RAV4 байгаа. 89 сая 95 сая гэдээ байгаа. За RAV4 та дунд онтой RAV4 төстэй гэвэл энэ Vanguard л бас яг ижилхэн 2400 мотортой. За энэ наадлын ногоон болохоор 2400 мотортой фул таймтай шүү. Дөрөн дугау хөдөлгчтэй. Үнийн хувьд бол 32 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 32 сая гэж байна. За 210 крон асуужсан. За энд 210 Majesta крон байгаа. 2014 оны хайбрид 3500 мотортой. Ийм гоё мөнгөлөг сарал, цагаан мөнгөлөг сарал өнгөтэй. Шаргал салонтай. За тэгээд Majesta крон обод өөр болчихж байгаа. Урд гэрэлнүүд бас өөр болчихж байгаа. За үнийн хувьд бол 53 сая гэж байгаа шүү. За энэ бас Монголд явж исэн 210 кром байгаа. За тэгтээ он залуу 2016 оны 210 кром, 2500 мотортой бензин автомат, хонь хөдөлгчтэй. За ийм гоё. Мөнгөлөг саарл өнгөтэй, цагаан шаргал салонд, энгийн хөдөлгөртэй шүү. Хайбрид биш, энгийн хөдөлгчтэй. За мэдээж урд хоёр суудл бол хална, өрүүл хална. Үнийн хувьд бол 42 сая гэж байгаа шүү. 16 оных. 16 оных. За ээшлээд 2009 оны 204 кром байгаа. 2009 оны 2019 онд оржсэн 204 кром хайбрид 3500 мотортой хайбрид шүү. За манайх нэгдүгээр фул опшн завгар хаалгаас орон сахин суудал гэх мэтчлэн үнийн хувьд бол 19 сая 19 сая 500 мянга гэж байгаа шүү. За энэ дараа нөгөө он залуу кроло фильтрүүд ирсэн байгаа шүү. Бас утгагүй бас эко салбар руу явна. 2015-16 оны Corolla фильтрүүд ирсэн байгаа. Үнэн нь бас удахгүй гарчна. За хараар асууж исэн хүмүүс хараарудаа дахиад танилцуулчихъя. Энэ хараарын маань харин лог нь алга болчихъя. Сонио. Удахгүй бас лого хийчих ба. 2005 оны 2018 онд оржсон 3300 мотортой хайбрид хараар байна. Үнийн хувьд бол 25 сая гэж байгаа шүү. Монголд явж исэн. За ээшлээд 2011 оны 2400 мотортой урдаа хөдөлгчтэй хараар байна. Энгийн хөдөлгөөртэй. Үнийн хувьд бол 36 сая 500 гэж байна. За энд 2011 оны
Хайбрид 3300 мотортой фул таймтай хараарай. Хайбрид үнийн хувьд 36,500. За энд 2008 оны лүгтэй, савхин суудалтай талин дээрээ дохиотой 81,000 км явсан хараарай шүү. Үнийн хувьд бол 38 сая гэж юм. За ажлаад 2010 оны хараарай. 3300 мотортой хайбрид үнийн хувьд бол 36 сая гэж байна. Мэдээж машинууд бол бүх үйлчилгээ хийгдсэн байгаа. Та бүхэн мотор хороопонд жилийн баталгаа өгнө. За энд 2005 оны 3300 мотортой хайбрид гэж юм бичигдэж байгаа. Үнийн хувьд бол 30 сая 500,000 гэж байгаа шүү. За тэгээд орж ирснээсээ хамаарад, явсан километрээсээ хамаарад, тоноглолоосоо хамаарад машинууд маань өөр өөр үнэтэй байгаа шүү. Тэгэхээр та бүхэн бас машинуудаа бас сайн машин авах гэж бол бас сайн ялгаа салгааг нь сайн бас гаргаж аваарэ гэж зөвлөмөр байна. За энэ бас шинжлэгдсэн загвартай. Энэ 14 оны хараар байгаа шүү. 2500 мотортой хайбрид үнийн хувьд бол 56 сая гэж байгаа шүү. Шинжлэгдсэн загвартай хараар байж байна. За Lexus 5 тал үзье гэсэн тий. За 5 тал манай дээр 3 ширхэгл байгаа. 17 оных, 18 оных, 20 оны 3 ширхэг Lexus 570 байгаа. За энэ дараа Nissan Patrol Y61 ирсэн байгаа шүү. Бензин автомат 2011 оных Y61 ирсэн байгаа. 51 сая гэж байна. За цаатын Y61-ийнх нь үнэн арай гараагүй байна. За 570 асуусан. Манайх өнөөдөр 11 цагаас 17 цагийн хооронд ажиллаж байгаа шүү. Лайв хийж байгаа салбар маань болохоор Мишель Экспогийн замын хойно, Эрэл Групийн баруун талд Автланд гэж байж байгаа. За хоёр дахь салбар маань болохоор суудлын жижиг автомашинууд борлуулдаг Автланд Эко салбар маань болохоор Сапорогоос Дарагоон явах зам сүлжмлийн үйлдвэрийн яг замын урд хууч нар Монгол Хюндагийн байранд манай Автланд Эко салбар маань ажиллаж байгаа. За энд 2017 оны Lexus 570 байна. Гай цагаан өнгөтэй бор салон тий. Үнийн хувьд бол 239 сая гэж байна. За энд 2018 оны Lexus 570 байна. Үнийн хувьд бол 289 сая гэж байна. За энд бас Supreme загвараас маань ганцхан ширхэг үлдсэн байгаа. Евро стандарт Supreme загвар 435 сая гэж байгаа шүү. За 570 бас гаднаасаа ижлэгэн харагдаж байгаа боловч дотроо бас нэг ганц хоёр ялгаатай байгаа. 200 шиг тийм амар олон ялгаа бол байхгүй. Гэхдээ та бүхэн бас ярээд ялгаануудын бас тайлбарлуулж болно. Манай дээр бүх төрлийн загварууд нь бол байгаа учраас. За тэгээд лайвтаа маань хамт байсанд баярлалаа. Амралтын өдрөө айдахтаа сайхан өнгөрүүлээрэ. Гадаа бол үнэхээр гоё дулаахан байна. Агаар сэлхэн сайн гараарай хүмүүсээ. Гарахтаа маскаа сайн зүүгээд бэлэг өмсөд гараарай. За та бүхэнд амралтын өдрөө айдахтаа сайхан өнгөрүүлээрэ. Лайвтаа маань хамт байсанд баярлалаа. Сонирхсан автомашин бивэл дээр байгаа дугаарууд руу лайв хийж байгаа пэйж руу ороод бас мэдээлэл аваарай. За Organic Park Монгол 200 үзье гэсэн. За. За хамгийн сүүлийн 200 үзэлж. Энэ 200-ууд хараарууд үзүүлсээр байгаа дэрэсэн. Бусад машинуудыг ерөөсөө үзүүлж. Амжихгүй гэдэг шиг гараж дээр байгаа. Гэхдээ бүх машинуудаа бас танилцуулсан байгаа шүү. За Land Cruiser 278 саяас 255 саяын хооронд 2010 оноос 2019 оны хооронд байгаа шүү. За тэгээд GX, VX, за тэгээд дизель, бензин, V8, V6-аас хамаарат өөр өөр үнэтэй байгаа. За 200-аа танилцуулаад лайва дуусгачих. За энд 19 оны дизель автомат VX хай, бензин автомат VX хай загвар нь 19 оных 4000 км явсан. Үнийн хувьд бол 255 сая гэж байгаа. Мэдээж дилерийнхээ баталгаатайгаа байгаа автомашин байгаа шүү. За энд 18 оны 2020 онд орж ирсэн Евро стандартын Land Cruiser 200 байна. Үнийн хувьд бол 215 сая гэж байна. За энд 2018 оны дизель автомат VX хай загвар нь ийм гоё цагаан өнгөтэй, цагаан шаргал салонтой. За бүтэн гадна талаа хамгаалтын хуулахтайгаа байгаа шүү. Үнийн хувьд бол 188 сая гэж байна. За энд 2018 оны GXR дизель автомат 4500 мотортой V8 турботой. За энэ зисэн бор шаргал 2 хоёулаа 18 оных шүү. Үнийн хувьд бол ижлэхэн 168 сая гэж байна. За энд 2017 оны бас зисэн бор GXR загвар байна. Дизель автомат GXR 17 оных үнийн хувьд бол 143 сая гэж байна. За энд улаан мөнгөлөг саарл 2 байж байна. Бензин автомат VX хай загвар байгаа шүү хоёулаа. 4600 мотортой V8.
За хоёлоо бор салон те хоёлоо үнэн 168 сая гэж байгаа. За энд юм хар сар дөнгөтэй. Дизель автомат VX хай загвар байна. Хар сар дөнгөтэй бор салон те уучлаарай. Шаргал салон те үнийн хувьд бол 124 сая гэж байна. За энд 2010 оны бензин автомат V6 загвар байна. 11 онд орж ирсэн. Үнийн хувьд бол 78 сая гэж байна. За энд 11 оны 2012 онд орж ирсэн Land Cruiser 200 байна. Үнийн хувьд бол 85 сая гэж байгаа шүү. Евро стандарт VX хай загвар байгаа шүү. За тэгээд сонирхсан автомашин байвал манайхаар бас ороод гараарай. Тэгээ манайхаар үйлчлэхдээ та QR код уншуулаад маска зүгэд бэлэг өмсөд үйлчлүүлж шүү. Хадвар хамгаалтын тэмдэгт тогтмол бариарай. За тэгээ лайв та маань хамт байсанд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Дулаахан өдөр байна. Агаар цайн гараарай. Лайв та маань хамт байсанд баярлалаа. Баяртай.